Сайн байцгаана уу? За удаан хугацаанд бичлэгээ хийгээгүй байсанд уучлал хүсмээр байна. За өнөөдөр ягаад ч юм гинт өглөөс ирээд одоо шууд бичлэг хиймээр санагдаад одоо энэ бичлэгийг хийж байна. За ягаад бичлэг хиймээр санагдсан бэ гэхээр би яг одоо энэ Австралид амьдраад суралцаад энэ миний амьдрал одоо энд ямархуу байгаа талаар Монголд байгаа залуучуудад илүү мэдээлэл өгөх үүднээс одоо яг гадагшаа явах гэж зорж байгаа ч юм уу эсвэл хаашаа явахаа шийдэж чадахгүй байгаа тийм хүмүүст одоо миний бичлэг бас тус болж магадгүй гэсэн үүднээс одоо энэ бичлэгээ хийж байна. За тэгээд би бол за өөрийгөө эхлээд танилцуулъя. Намайг Индра гэдэг. Би баруун Австралийн Перт хотод байрладаг Кортни их сургуульд уулуурхай инженерээр магистр зэрэгээ хамгаалж байна. Би яг өнгөрсөн жилийн 2 сард энд ирсэн, Австралид ирсэн. Тэгээд одоо жил хагас орчим энд ингээд байж байна. Тэр хугацаанд ер нь энд амьдрал ямархуу байсан, ер нь одоо жишээлбэл юу авчирвал зүгээр үү ч юм уу тий. Энд яг юу байгаа, цаг агаар нь ямархуу байдаг талаар ч юм ингээл жижиг сажиг зүйлсүүдийг хүртэл ингээд мэдмээр санагддаг шүү дээ. Би бас өөрөө Монголд байхдаа Австрали яг ямархуу юм бол гэж маш их хайж судалж олон төрлийн хүмүүсийн бичлэг, влог үзэж ирсэн. Тэгээс яг тэрэн шиг одоо тэр хүмүүсийн одоо зарим хэлээгүй ч юм уу орхигдуулсан байж магадгүй эсвэл илүү нэмж дэлгэрүүлсэн ч юм уу зүйлсүүдийг бас энэ бичлэгэн дээрээ оруулъя гэж бодоод одоо энэ бичлэгээ хийж байна. За тэгээд Перт хот нь бол баруун Австралийн нийслэл одоо сүүлд арай хөгжиж байгаа гэх юм уу. Бус одоо хотуудыг Сидней, Мельбурн гэдэг одоо яг тэр хотууд бол одоо маш өндөр хөгжсөн бол илүү олон хүн амтай. Энэ хүн амаас шалтгаалаад ер нь нэлээд илүү өндөр хөгжилтэй юм шиг надад санагдсан. Яг гэвэл өнгөрсөн жил би ирчээд Сиднейгээр аялахад бол ер нь бол илүү залуучуудын илүү бужигнсан, илүү тийм хөл хөдөлгөөнтэй одоо шүнж гэсэн ингээд унтаж амрахгүй ингээд ажил явж л байдаг. Энэ баруун Австралийн Перт хотод бол яг тийм биш. Одоо илүү тайван, илүү одоо ажил сургууль эрт таарна. Тэгэл ер нь илүү тийм нам гүм хот байдаг. Тэгээд баруун Австрали нь илүү уулуурхаагаараа дагнасан. Одоо нийт Австралийн дотоодын нийт бүтээгдэхүүн бараг 30-40% яг дангаараа одоо энэ уурхаагаараа авч явдаг. Тэгэхээр одоо ямар нэгэн уулуурхайн мэрэгчлэр ч юм уу уулуурхайн чиглэлээр ажиллах хүсэлтэй, суралцах хүсэлтэй хүмүүс бол ихэвчлэн баруун Австралиг зорьдог. Одоо FIFO гэдэг нисэт ч юм уу эсвэл Dido гэдэг машинаар ч ингээд яваад хүрэх боломжтой байдаг. За тэгээд өнгөрсөн жил бол би яг Пертэд ингээд бүтэн жил амьдарсан. Тэр бүтэн жил амьдрахтаа тэгтээ би яг магистраараа суралцаагүй. Миний бакалаврын диплом болохоор Bachelor of Science буюу шинжлэх ухааны бакалаврын дипломтой төгссөн байсан. Тэрийгэж би өөрөө мэдээгүй. Миний бакалаврын дипломны нэр нь болохоор Raw Materials and Processing Engineering гэдэг. Сүүлдээ ингээд engineering гэсэн үгтэй байсан болохоор би одоо engineering-ээр л төгссөн гэж өөрийгөө бодоод явж исэн чинь яг ингээд магистраар ингээд орох гээд сургуультай apply хийгээд тэгээд өгөнд тэнцсэн чинь ингээд магистраа суралцахаас өмнө 1 жил graduate diploma гэж дунд нь шилжилтийн 1 жилд ингээд суралцах хэрэгтэй гэж надад хэлсэн. Тэгээ би тэрийг нэг сайн ойлгохгүй. Яагаад ийм би угаасаа инженерээр төгссөн, инженерээр магистр хамгаалах гад байна гэж бодоод ингээд ирсэн чинь минийх чинь Bachelor of Science гэж байжгаад одоо Master of Engineering гэдгээр сурах гад байгаа учраас ийм шилжилтийн Science Engineering гэсэн шилжилтээр бол заавал тийм graduate diploma гэсэн одоо 1 жилийн ийм хөтөлбөрт суралцаад диплома авах хэрэгтэй гэсэн. Тэгээ би өнгөрсөн жил яг Перт хотод яг суралцаад тэр диплома аваад одоо яг магистраараа суралцаад эхэлсэн байна. За ер нь л их 1-р семестр бол 2 сард эхэлдэг. 2-р семестр бол 7 сард эхэлдэг ба. Тэгээ би одоо эхний семестрээ одоо баг хичээлүүд нь дууссан. Одоо яг final exam болголтуудаа бэлдээд явж байна. За тэгээд одоо л би яг хаана байгаагаа хэлье. Би бол одоо яг Калгүрли гээд Перттоос 700 км-ийн зайд байрладаг одоо нэг бараг нэг
сумын төв гэж баг хэлж болно. Яг ийм суперпид гэх том алтны уурхайны хажууд байрладаг ийм жижигхэн тосгон маягийн ийм хотод амьдарч байгаа. Тэгээ маш цөөхөн амтай. Тэгээ бараг л таарсан хүн болго юм би нэг юм мэддэг. Тийм болохоор ч тэрөө илүү жижигхэн хүн амтай газар илүү хүмүүст илүү найрсаг, илүү би биендээ юм сайхан хандсан. Илүү нэг тийм дотн илүү болж өгдөг юм байлээ. Тэгээд онгоцоор бол 1 цаг арай хүрэхгүй 50 минут яваад очдөг. Галт тэргээр явхад бол 7-оос 8 цаг явдаг. Галт тэрэг нь тэгээд оюутнуудад бол $100-оос $50 Австрали доллар болж хямдраад явдаг байгаа. Хоёр талтаа бол $100 гэсэн үг. Хэрвээ зүгээр насан турсан хүн гэдэг үнээр явъя гэвэл нэг талтаа 100, хоёр талтаа 200 гэх. Ер нь жоохон үнэтэй. Зарим газрыг бус улсын бодвол угаасаа арай үнэтэй санагдсан. Одоо жишээлбэл би Сингапурт сая автобусаар Сингапураас Малайз хүртэл 5 цаг автобусаар явхад 30 Сингапур доллар байсан нэг талтаа. Тэгээд ингээ улс хоорондын автобусаар явхад ийм хямдхан байгаа мөртлөө одоо ингээ зөвхөн нэг улсдаа ингээ хот хооронд ингээ явхад бол одоо л нэлийн үнэтэй санагдсан. Тэгээд тэр чинь яг би оюутны хөнгөлтөөр яваагүй зүгээр яг том өнгөснөр явсан. Хэрвээ оюутны хөнгөлт энэ төр гэж бас байдаг бол арай хямдхан ч явах байсан байж магадгүй, тэрийг бол сайн мэдэхгүй байна. Энд 5 сараас 7 сарын хооронд бол цаг агаар нь Австралид өвлийн цаг агаар байдаг. Өвөл тэгээ одоо намайг анзаарч авах юм зузаан юм өмсөж суудаг. Одоо доогоороо гэхэд би одоо эсхий таавчиг, Монголоос авчирсан эсхий таавчиг тэгээ ноосоо амьсаа өмсөд тэгээ ингээ маш зузаалж гэртээ суухгүй бол гэрт бол маш хүйтэн байгаа. Тэгээ гадаа бол одоо 11-12 градус. Тэгээд арай халуун болоод ирэхээр нэг 18, ихтэй нэг 20 градус. Гадаа гараа явж гаднаас ороод ирэхээр бол гэрт бол маш хүйтэн санагддаг. Тэгээ өглөө босоод ирэхэд хүртэл ер нь нэлээд хүйтэн. Тийм болохоор гэрт өрөөндөө нэг юм хитер захалгаан юм дулаалдаг одоо хитер тавьчихаар ер нь зүгээр. Манай байрны эддүүд бол тийм хитер надад гаргаад өгсөн. Тэгээ зарим хүмүүс нь бол гаргаж өгөхгүй, зарим хүмүүс нь гаргаж өгнө. Тийм болохоор өөрөө ер нь болж өгвөл тэрийг авчвал зүгээр. Тэгээд зуны цагийн хуваар нь бол 12 сараас 2 сарын хооронд байдаг. Энэ хувьд бол ер нь маш халуун, нэмэх 40 градус хүрдэг. Тэгээд ер нь бол нэмэх 40 градус хүрээд тэгэхээр ер нь тэгээд байж сухаач ер нь хэцүү болд юм бэлээ. Тэгээд заавал air conditioner нь асааж байна. Эсвэл ийм тэнд байгаа харагдж байгаа нэг сенс асааж суухгүй бол ер нь маш хэцүү. Тэгээд энд бас Австралид ч гэлтгүй энд нэлийн тог тасардаг. Тэгээд тог тасарч үед тийм халуунд байхад нь бол ер нь настай хүмүүст ч тэр ер нь бүх хүмүүст ер нь жоохон тийм хэцүү байдаг. Энд тэнд гинт ингээл тог тасарчвал ер нь нэлийн хэцүү юм бэлээ. Тийм зовлон бол маад бол байхгүй шүү дээ. Монголд бол хичнээн халуун байсан ч тэгэл угаасаа air conditioner энэ төр нэг ажилуулад идэггүй. Тэгээд нэмэгдэж хүртлээ бас арай халахгүй болохоор бас ер нь гайгүй байгаад байдаг миний бодлоо. Цаг агаарын хувьд бол тиймэрхүү байна. Тэгээд тийм хүүтэн гэж заавал Монголоос тийм янз бүрийн иймэрхүү одоо юм халаад малаад авчираад байх шаардлага байхгүй. Одоо Kmart гэдэг одоо бидний хамгийн дуртай Kmart гэдэг одоо энэ дэлгүүр л яг ингээ австралчуудад зориулсан хятадын ийм компани байгаа юм байна лээ. Тэгээ ийм австрал хүмүүс зориулсан айгу чанартай гэсэн мөртлөө айгу хямдхан янз бүрийн нэр төрлийн бараануудыг оруулж ирдэг. Жишээлбэл цахилгаан бараа, хувцас, тэгэл янз бүрийн жижиг сажиг зүйлсүүдийг ер нь оруулж ирдэг. Тэгээ би бас өрөөндөө ус буслагч авъя Kmart-аас авсан. Тэгээд тэр нэг $7.5 гэдэг чинь монголоор нэг 20,000 төгрөг хавцаа байгаа гэсэн үг. Тэгээ энийг бол $18 авсан. Тэгэхээр чи нэг 30,000 40,000 хавцаа байгаа. Ер нь Австрали долларын ханшуул одоо 2220 байсан намайг сүүлд харахад. Тэгэл эндээс ингээл дэш дошоо ихсэж багасаал тэгэл явдаг. Ер нь 2200-аас 300-ийн хооронд байгаа.
За тэгээд Австралид бас ямар залгуур ордог вэ гэхээр яг ийм гурвалжин ийм эрдэдэг залгуур ашигладаг. Тэгээ хэрвээ Монголоос аваад ирж болж байвал бас арай хямдхан ч гэж магадгүй. Ер нь Kmart биш бол надад бусад газар жоохон үнэтэй санагдаад байдаг. Тэгээ Kmart-д заримдаа яг энэ залгуур болохоор хайхаар байхгүй байдаг. Зарим үед бол байдаг. За тэгээд өшөө Австралиас Chemist Warehouse гэдэг тийм эмийн сан байгаа. Тэр эмийн санд бол янз бүрийн витамин, энэ бол витамин юм авах гэж хүмүүс нэлээд ордог. Тэгээд янз бүрийн эмнүүд байгаа. Тэгээ өөр янз бүрийн хэрэглэх бас одоо савн шампунь ч юм уу тэр юмнууд нь Chemist Warehouse-д бол илүү хямдхан байдаг. Тэгээ бас миний яваадаг нэг юм омега байгаа. Тэгээд энэ омега ер нь бол Монголд нэг загас мах сэтэл загасны тосмос уугаад омега энтер уугаад ах боломж юу байдаггүй байсан. Тэгээ энэ дээрээ л яг омега энтер ууж үзээ. Тэгээ энэ ямар хон хамгийн дайчгүй байдгийг сайн байд юм бэ гэж судалсан чинь EPA, DHA гэсэн хоёрын агуулмж нь өндөр байвал одоо нийлээд нь хоёрын нийлбэр нийлээд 1000 мг-аас дээш байвал энэ дээр харагдж байвал илүү сайн байдаг. Тийм болохоор энийг харж агаад 1000 мг-тай аль нь вэ гэж байгаа сонгоод авсан. Тэгээ өдөрт нэгийг ингээд уучдаг. Тэгээ эн чинь болохоор яг зүрх судасны үйл ажиллагаанд сайн, тархинд сайн, бас нүдний хараанд сайн гэсэн байгаа. Тэгээд би саяхан бас Солонгост хараагаа тэглүүлсэн байгаа. Тэгээд тэр талаарх бичлэгээ бас дараа нь оруулж өгч болно. Солонгост яаж хараагаа тэглүүлсэн, ямар хүнтэй байсан гэдэг. Тэгээд би Солонгос руу тэгтээ виз аваагүй зүгээр очсон. Тэгээд яаж тэгж виз авахгүй очих боломжтой талаар бас тэгээд дараагийн бичлэгэн дээр бас оруулж өгч болно. Хоол хүнс жимс ногооны хувьд бол надад маш сайн санагддаг. Тэгээд ихэнх зүйлсүүд нь бас өөрсдөө улсын газар шорон дээр ургаад одоо гүзээлцгэн ч гэдэг юм уу те. Тэнгүү яг ургаад жүрж ин тэр өөрсдөө ургаад тэг хүмүүс тэрийг очиж түүж аваад тэгээд ингээд сагсаар нь аваад илүү хямдхаах боломжтой тийм pick your own fruit гэдэг тийм хүнэртэй ивентүүд бас зөндөө болдог. Фермерүүд тийм явуулдаг. Тэгээд жишээлбэл тиймэрхүү юмнууд нь маш хямдхан. Тэгээ махан ч гэсэн яг нөгөө нэг тийм аж ахуй, фермийн аж ахуйгаар ингээд өсөж яадаг болохоор бас маш зөөлхөн махтай. Монголд барыг манайх ч яг бэлчээрийн аж ахуйтай болохоор чинь мал нь илүү ингээд булчинлаг болоо, шүмслэг болоо арай хатан махтай байдаг тий. Австралид бол маш зөөлхөн. Одоо зүгээр л нэг жирийн одоо хонь моньны мах ч юм уу, бүрийн мах авлаа гэхэд маш гоё зөөлхөн. Тэгээ илүү сайн чанархайна бол илүү гоё байх. Гэхдээ би бол мэдээж ингээ хамгийн харж байгаа л боломжийн үнэтэй юу нэ гэл тий. Тэгээд хөвчлэн ингээл зарим махнууд дээр ингээ сейл мэйл зарлцсан, хямдрал зарлцсан. Тэгээд тэр махнууд нь нэг ч ингээд муудаагүй ингээд олон ч хоноогүй зүгээр өрнө. Дахиад дараагийн бараагаа татаал тэгэл ингээл өмнөх юмудаа ингээл хямдруулаа явдаг болохоор тийм хямдралуудыг бас их ашигладаг. Тэгээд одоо энд Woolworths, Coles гэдэг тийм том хүнсний дэлгүүрүүд байгаа. Тэгээд тэр хүнсний дэлгүүрүүдэд бас одоо жишээлбэл Rewards, Flybuys гэдэг янз бүрийн картууд, урамшууллын membership картууд бас байдаг. Тэднүүсийг уншуулахаар оноо цуглуулж яваад 2000 оноо хүрэх юм бол $10 худалдаа авалт хийх эрх бэлгэлдэг. Тэгэхээр тиймэрхүү картуудаа ч гэсэн байн ингээм уншуулад яваад байвал бас нэлийн хэмнэлттэй. За тэгээд одоо миний сурж байгаа сургуулийн хувьд гэвэл сургуулийнхаа талаар бас мэдээлэл өгье те. Маа сургуулал уулуурхаагаараа маш илүү олонд танигдсан. Илүү одоо ранк гэдэг юм уу те тэрүүгээр гэвэл дэлхийд 2-т ордог. Нэгт бол Колорадогийн их сургууль уулуурхаагаараа байгаа. Тэгээд дараа нь бол манайх Curtin University гэдэг уулуурхаагаараа 2 жагсдаг дэлхийд ийм сургууль байгаа. Тэгээд хэрвээ уулуурхаан чиглэлээр илүү сонирхож байвал одоо энэ сургуулийн талаар илүү мэдээлэл авах хүсэлтэй байвал надтай холбоо бариарай. Би чадах чинээгээр яг өөрийн чинь асуусан асуултандаас хариулж өгч чадсан шүү. За тэгээд
Маань сургууль дотор байр бас байгаа. Гэхдээ би дотор байрыг сонгоогүй. Ягаад гэвэл дотор байр нь арай илүү үнэтэй. Австралид тийм сонин тогтолцоотой юм лээ. Австралид кампустай амьдрыг гэвэл илүү үнэтэй. Тэгснэ олон хүмүүстэй амьдардаг ч юм уу. Илүү олуулаа шеэрлдэг. Олон өрөө байгаа. Тэгээд нойлын өрөөгөө илүү олуулаа шеэрлдэг ч юм уу. Тиймэрхүү байсан болохоор надад бас зүгээр өөрөө байраа олсон нь баг илүү санагдсан. Тэгээд би жишээлбэл ямар байранд байсан бэ гэхээр өнгөрсөн жил Пертэд дандаа ингээл мэдээж хажуу өрөө түрээсэлж амьдрна. Яг ингээд өөрөө ганцаараа байр түрээслээд амьдрыг гэвэл нэлээд зардалтай. Яг хөө тэгж хүмүүс ингээд бүтнээр нэг байшинг түрээсэлчээд дараа нь тэр түрээснийхээ дараа ингээд өөр хүмүүс нэг өрөөгөөр нь түрээслээд тэгээд яг хөө өөртөө арай бага зардал төлөөд тэгээд ингээд явдаг тийм жишээнүүд бас байдаг. Гэхдээ би бас яг нэг газар ингээд удаан байх сонирхолтой биш. Ингээд жоохон өөр газар амьдраач ч юм уу тий өөрөөр ингээд байшилт байгаад байлиг надад сонирхолтой санагддаг учраас яг нэг газар ингээд байгаад яг тэр газараа ингээд түрээслээл удаан байна гэхэр нэг сонирхолтой юм надад санагдаагүй. Тэгээд ер нь дундаж мэдээж байшинд бол арай хямдхан ер нь хөвчлэн байшин дээр хямдхан байдаг. Байранд арай үнэтэй байгаа. Тэгээ байшин байр хоёрын ялгаа гэвэл одоо байшин бол өвөлдөө арай хүүтэн байдаг. Зундаа бол бас мэдээж арай халуун байгаа. Тэгээд ихэнх одоо ийм байшингууд бол өрөөндөө AC байхгүй байдаг. Тэгээд зөвхөн зочны өрөөндөө ч юм уу эсвэл тэ мастер өрөөндөө AC-тэй ч байдаг юм уу тиймэрхүү байдаг. За тэгээд байранд байх нь бол одоо миний бодлоор илүү аюулгүй. Зөвхөн одоо байранд амьдардаг хүмүүс нь чипээ уншуулад ордог. Тийм болохоор ингээ ямар нэг гадны хүмүүс орж болно гэсэн асуудал ерөөсөй байдаг юм билээ. Байрнууд нь мэдээж илүү хотын төв рүүгээ байдаг. Тэгээ байшингууд нь илүү хотын захаараа ч юм уу. Тэгээд ерөнхийдөө дундаж үн нь бол одоо сая ер нь нэлийн виз гаралт энэ төр багасаад тэгээд энэ хүмүүс нэлийн бутсан болохоор байр бол мэдээж одоогор бол нэлийн илбэг байгаа. Тэгээд ер нь доотлын үн нь бол миний харсан ингээд ганц өрөө одоо яг миний байгаа шиг юм ганц өрөө бол нэг 170 австрал доллар. Тэгээд нэг өрөө 170-аас 200-ийн хооронд. Тэгээ мастер өрөө бол 350-аас ер нь эхэлдэг. Ер нь тэгээ мастер өрөөнд бол ер нь хосороо байгаа ч юм уу эсвэл хоёулаа байгаа найзууд ч юм уу цуг хоёулаа орчдөг. Тэгээ би бол ганцаараа энд байгаа учраас зүгээр энэ сингл өрөөнд тэгээ одоо дахиад нэг өөр бас нэг тийм сингл өрөөнд байгаа хүнтэй ингэж нойллоо шеэрлдэг. Тэгээ би яг зөвхөн өнгөрсөн жилийн байсан газраас өөр нэгэл өнгөрсөн жилүүд бол дандаа монгол хүмүүстэй байсан. Одоо бол яг гадаад хүмүүстэй цуг байгаа. Тэгээ зөвхөн гадаад хүмүүстэй байхын давуу тал бол мэдээж дандаа англиар ярина. Тэгэхээр илүү ингээд бидний англи хэлний ярианы чадвар ч юм уу тий сонсох чадвар ингээд бүх юмуд ингээд сайжирч байгаа болохоор бас надад илүү таалагдж байгаа. Энэ хүртэл надтай цуг байсан хүмүүстээ баярлалаа. Дараагийн бичлэг хүртэл түр баяртай.